Үер усны аюулаас хэрхэн сэргийлэх вэ? Үер усны аюулаас өрчин сэргийлэх сэрэмжлүүлэг мэдээ дохиог хэвлэл мэдээллийн хэрэгсэл, мэдээллийн бусад их сурвалжаас тогтмол хүлээн авч сэрэмжлэх, бусдад дамжуулах, тэнгэрийн байдал, үүс элхний чиг, мал амьтны хөдөлгөөн, арын шиг шинжих гэх мэт уламжлалт даргаас суралцах. Гэр хашаас аравч орон байрыг үеийн усны зам, болын голдрол, гуу жалаг, гуура сайр, ус халдаг эрэг татамд барихгүй байх. Үер усны аюулаас хамгаалан далан сувг шуудуу хашлаг барих. Үе усны аюулын талаар хүүхдэд анхааруулах сэрэмжлүүлэг өгөх, хараа хяналтгүйгээр гол мөрөн нуур цөөрмийн орчим тоглоулахгүй орхихгүй байх. Чухал баримт бичиг, үнэт зүйлсээ үеийн усанд урсгах, орхоос хамгаалан найдвартай газар хадгалах, түүнийг гэр бүлийн гишүүд мэддэг байх. Цэвэр ус болон хүнсний нөөц, дулаан хувцсыг усанд автахааргүй орчинд хадгална. Эрхэм мөндөд аймгийн ард иргэдээ аймгийн онцгой байдлын газраас шуурхай сонирдуулга сэрэмжлүүлгийг та бүхэнд хүргэж байна. Ойрын өдрүүдэд ялангуяа баяр наадамтай холбогдсон амралтын өдрүүдэд хур тундас ширүүн аадар бороо орох ийм цаг агаарын прогноз байгаа тул та бүхэнд бас сэрэмжлүүлэх мэдээг төлөвлөж байна. 7 дугаар сарын 9-ний 21 цагийн орчим манай аймгийн нутаг дэвсгэртээр бас ширүүн аадар бороо орсны улмаас бага насны хүүхдүүд хараа хяналтгүйгээр явж байгаад бас энд их ийм тохиолдол гарч байна. Тийм учраас иргэд та бүхэн дараах сонирдуулгыг сайтар анхаарч амьдрал үйл ажиллагаанд хэвшүүлэхийг сэрэмжлүүлж байна. Нэгдүгээрт энэ бороо хурд унцны үед маш ширүүн салхи шуурга тавих учраас гэр объектийнхоо бэхлэгээ нурж унах аюулаас урьдчилан сэргийлэх шаардлагатай байна. Хоёрдугаарт аадар борооны энэ үеүүдэд бол гуу жалга ялангуяа энэ явган гарцууд дээр ус дүүрж байгаа ийм нөхцлүүд байгаа учраас бага насны хүүхдүүдийг хараа хяналттай бага нас гэлтгүй хөгжлийн бэрхшээлтэй өндөр настан хүүхэд өсвөр насны хүүхдүүдэд хараа хяналттай байж гадагшаа дотгошоо гарах үед нь бас хараа хяналтаа тавьж шаардлага тавихгүй бол ийм хүүхд эрсдэх аюул учирч байгаагаас анхаарна уу. За хоёрдугаар төдөө гадаа явахдаа машин техникийн бүрэн бүтэн байдлыг анхаарахгүй бол зам харгууд баталгаагүй зам харгуугаар явж усанд осолдох ийм үзэгдэл улсын хэмжээнд бол гарсаар байна. Ийм учраас хөвсгөл, ар хангаа, завхан чиглэлд явж байгаа том голууд үерсэн учраас энэ тал дээр анхаарч бэлтгэлээ бусад тэр гүүр зам талбайны аюулгүй байдал хангацсан хэсгийг лавлж явах шаардлагатай байна. За дөрөвдүгээрт энэ амралтын чөлөөт цагаараа гол мөрөн бараадаж амрах ийм үзэгдэл тохиол гарч байна. Тэгээ энэ бол маш огтууруулахандаа хэрэглэж гол усанд осолдох ийм нөхцлүүд бүрдэж байгаа учраас иргэд маань энэ тал дээр анхааралтай байхыг бас сануулж байна. За 5 дугаарт энэ ойрын өдрүүдэд хур тундас 11, 12-ны өдрүүдэд хур тундас орох төлөвтэй байгаа учраас энэ бүхнээс сэрэмжлүүлж гэр сууц ялангуяа баруун талын гэр хороол тосгон говьл Баян цагаан багийн айл өрхүүд гэр сууц байшингаа тойрсон усны хаялга шуудаг сэргэж засварлах тал дээр анхаарч гэр сууц эд хөрөнгөрийг ус орохоос сэрэмжлүүлэх шаардлагатай байгааг дахин анхааруулж байна. Ард иргэдэд сэрэмжлүүлэх нь. Ойрын өдрүүдэд усрахыг дуу цахилгаантай бороо үргэлжлэн орж, гол мөрөн үерлэн усны түвшин нэмэгдэх төлөвтэй байна. Энд бага насны хүүхдийг хараа хяналтгүйгээр гол мөрөн нуурын эрэг дагуу явуулахгүй байх. Аял зугаалга амралтаар явахдаа аюулгүй байдлаа ханган, баталгаад зам гүрээр гарах, согтууруулахундаа хэрэгэлсэн үедээ гол усанд орохгүй байж болзошгүй эрсдлээс эрүүл мэнд амь насаа хамгаалахыг сэрэмжлүүлж байна. Телевиз үзэгчдийн энэ өдрийн амгалан айлтгая. За баяр наадмын үе эхэлж байна. За энэтэй холбогдуулаад олон хоног амарна. За эрүүл мэндийн спортын яамнаас сайдын албан даалгавар ирсэн. За сайдын албан даалгаварт бол хурц нарны хордлогоос сэргийлэх, хоёрдугаарт олон хоног амрахтай холбогдуулан гидсний халдвараас сэргийлэх чиглэлийн албан даалгавар ирсэн. За энэтэй холбогдуулаад бид эрүүл мэндийн газар дээр бүхтрүүдэд хариуцлагатай жижигрүүд бүсийн онцлогын эмчилгээний төв эрүүл мэндийн газар дээр томилогдсон ажиллаж байгаа. За хариуцлагатай жижигрийн хувааруудыг бид нэр онцгой байдлын газар нийгмийн хөгжлийн хэлтстэй хургуулээд ингээд хамтраад ажиллаж байгаа.
За хоёрдугаарт нь бүх хэвлэл мэдээллийн хэрэгслүүдэд бас энэ зөвлөмжийг хүргүүлсэн байгаа. Ард иргэдэд хүргэж өгөөч, анхааруулга сэрэмжлүүлэгч өгөөч гэдэг байдлаар. За гуравдугаарт нь баяр наадмын үеэр гадуур одоо худалдаа хийж байгаа худалдааны байгууллагуудад энэ зөвлөмжийг хүргүүлэхийг хөгжлийн бодлогын хэлцтэй хамтраад ингэж явж байна. За түүнээс гадна одоо энэ хурц нартай холбогдуулаад үер усны аюул бас бидэнд байна. За тэгэхээр энэтэй холбогдуулаад бид нэр яг тэр үерийн одоо усанд автсан газруудын ариутгал халдвар гүйтгэлийн ажлыг Баян өндөр сумтай хамтран зохион байгуулахаар ингээд бэлтгэл ажил хийгдээд явж байна. За яг Шандын одоо 21-ээс 17 дугаар гудамжны 0-ын ус салсан тэр хэсгийн одоо орчны бохирдолтой холбоотой хөх бэлэгтгээд эрүүл мэндийн газраас зөвшөөрөл авсан шавьжгүйтэл халдвар гүйтгэлийн газар өнөөдрөөс эхсүүлээд хэмжилт хийгээд Баян өндөр сумын тухайн багийн одоо ажилтнуудтай хамтраад энэ халдвар гүйтгэлийн ажлыг зохион байгуулах бэлтгэл ажил хангагдсан байна. За тэгэхээр нийт ард иргэдтэй хандаад хэлэхэд одоо энэ олон хоногийн амралтын үед хүнсний аюулгүй байдлаа анхаарч ажиллаач гэдэг сэрэмжлүүлгийг бид нэр бүх чиглэлээр өгч байгаа. За гисний халдвараас сэргийлэхийн тулд хоолны хадгалт хамгаалтыг, за сонголтыг дээрээс нь олон хоног хадгалсан юм уу одоо харахад одоо бүрэн бүтэн байдал нь алдагдсан ийм хүнсний зүйлүүдийг хэрэглэхгүй байх. Дээрээс нь ямарваа нэг одоо шингэн алдах, шинж тэмдэг, өвчнөд шинж тэмдэг илэрсэн үед бол эрүүл мэндийн байгууллагад яаралтай хандах ийм зөвлөмжийг бид нар ард иргэдэд хүргэж байгаа. 11-ээс 18-ны хооронд ингээд ажлын 7 хоног, ажлын 5 хоног, амралтын 2 дахь ингээд 7 хоногийн амралт байгаад байгаа. Тийм учраас бид нэр иргэд хамгийн их одоо очиж үзүүлдэг, тусламж авдаг анхан шатны өрхийн эрүүл мэндийн төвүүдийг 12-15-ны өдөр 9 цагаас 16 цаг хүртэл ажиллахаар газрын даргааны тушаалд заасан байгаа. Тэгэхээр тухайн өдрүүдэд иргэд маань өрхийнхээ эрүүл мэндийн төвд хандаж тусламж аваарай гэдгийг бас хэлэхэр байна. Тэгээ ард иргэд маань сайхан наадаараа эрүүл мэндээ бас анхаараарай. Бид бүхний зөвлөмжийг та бүхний хэрэгжүүлж ажилласаа гэж хүсэж байна. Ард иргэдэд сэрэмжлүүлэх нь. Ойрын өдрүүдэд тусархаг дуу цахилгаантай бороо үргэлжлэн орж, гол мөрөн үерлийн усны түвшин нэмэгдэх төлөвтэй бай. Энд бага насны хүүхдийг хараа хяналтгүйгээр гол мөрөн нуурын эрэг дагуу явуулахгүй байх. Аял зугаалга амралтаар явахдаа аюулгүй байдлаа ханган, баталгаад зам гүрээр гарах, согтууруулах хундаа хэрэгэлсэн үедээ гол усанд орохгүй байж болзошгүй эрсдлээс эрүүл мэнд амь насаа хамгаалахыг сэрэмжлүүлж байна. За ер нь бол улсын хэмжээнд их бороо хор ихтэй байна. Иймд ард иргэдэд анхааруулад хэлэхэд бол за баяр зугаалгаар ийш тийш хөдөө орон нутгуудад явах үед энэ замын хурдаа нөхцөл байдлаа тохируулж явах хэрэгтэй байна. Үүнээс гадна бол үер усны аюулаас болгоомжлох, за ялангуяа бага насны хүүхдүүдийг ганцаарнгийн буюу эсвэл голын усанд ойр явахдаа бол хараа харах хүнтэй аль болохоор бол гол усны үер аюулаас болгоомжлох сэрэмжлүүлэх шаардлагатай байна. За Орхон аймгийн цагдаагийн газарт 2016 оны 7 дугаар сарын 9-ний өдөр 21 цагийн орчимд Шанд багийн нутаг дэвсгэрт за үерийн таланд насан туршаагүй 2 хүүхэд, за 11 настай 7 настай 2 хүүхэд орж золгүй байдлаар амь насаа алдсан ийм хэрэг дуудлага бүртгэгдсэн. Иймд ер нь Орхон аймгийн иргэдтэй анхааруулад хэлэхэд за үерийн далан шуудуунд бороо их орсны улмаас бол ус ихээр үерлж ийн, за мөн ус ихээр тогтон ус их байгаатай холбогдол үүнд бол хүүхдүүдийг бас үер усанд бол орж амь насаа алдах, за мөн түншлэн ганц нэгээрээ бол хүүхдүүдийг усанд явуулах, дэлгүүр явуулах энэ үед нь бол насан туршийн хүүхдүүдийг аль болохоор явуулахгүй байх. За мөн түнчлэн аймгийн нийт нутаг дэвсгэрт бол үерийн усан далан шуудуу бол нэлээ их байгаатай холбогдуулаад шаардлагатай тохиолдолд онцгой байдлын газар болон цагдаагийн газарт яаралтай мэдэгдэх ийм шаардлагатай байна. За 2016 оны 7 сарын 8-ны өдрөөс 19-ний өдрийг хүртэл Орхон аймгийн цагдаагийн газрын даргааны тушаалаар Орхон аймгийн цагдаагийн газрын нийт бие бүрэлдэхүүн өндөржүүлсэн бэлэн байдлын 1-р зэрэг чиглэлд ажиллаж байна. Үер усны аюулаас хэрхэн сэргийлэх вэ? Үер усны аюулаас өрчин сэргийлэх сэрэмжлүүлэг мэдээ дохиог хэвлэл мэдээллийн хэрэгсэл, мэдээллийн бусад их сурвалжаас тогтмол хүлээн авч сэрэмжлэх, бусдад дамжуулах, тэнгэрийн байдал, үйл салхины чиг, мал амьтны хөдөлгөөн, аран шиг шинжих гэх мэт уламжлалт даргаас суралцах.
гэр хашаа сарвч орон байрыг үеийн усны зам, голын голдрол, гуу жалаг, гуура сайр, ус халдаг эрэг татамд барихгүй байх. Үеийн усны аюулаас хамгаалан далан сувг шуудуу хашлаг барих. Үеийн усны аюулын талаар хүүхдэд анхааруулах сэрэмжлүүлэг өгөх. Гараа хяналтгүйгээр гол мөрөн нуур цөөрмийн орчинд тоглоулахгүй орхихгүй байх. Чухал баримт бичиг үнэт зүйлсээ үеийн усанд урсгах, орхоос хамгаалан найдвартай газар хадгалах. Түүнийг гэр бүлийн гишүүд мэддэг байх. Цэвэр ус болон хүнсний нөөц дулаан хувцсыг усанд автахааргүй орчинд хадгална.